Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Хичээл эхлэхээс өмнө бүгдээрээ дараах хэрэглэгдүүнүүдийг бэлдээрэй. Өнгийн цаас, цав, харандаа, хаж эдгээр зүйлсийг бэлдэж тавиарай. Зураг дээр юу байна вэ? Та нар үнийг мэдвэ? Эдгээр нь улс орнуудын төрийн далбаа. Манай Монгол орны төрийн далбаа ямар байдаг вэ? Олоод заагаарай. Энд байна. Монгол улсын төрийн далбаа нь улаан хөх, улаан хосолсон өнгөтэй. Дундах хөх өнгө нь мөнх тэнгэрийн хөх, түүний хоёр тал нь мандан мадархын бэлэгдэл улаан өнгөтэй. Үүн дээр байдаг алтан шар соён байна. Монголын ард түмэн гал мэт мандан мадарч, наран заран мэт гэрэлтэн мөнхчиж, сум мэт хурц шулуун, хуйг мэт бат бэх байж, загас мэт сонор соргов, өнөр өтгөн явж, арга дэлгээ хослон, төмөр хэрэм лугай адил төр улсаа хамгаалъя гэсэн гүн гүнзгий утга санааг агуулсан байдаг юм а. Одоо бүгдээрээ төрийн далбаагаа хийхдээ 2 ширхэг улаан өнгө, 1 ширхэг хөх өнгө, 1 ширхэг шар өнгийн цаас авна. Хамгийн эхлээд улаан өнгийн цаасаа цавуудаж наана. Дараа нь хөх өнгийн цаасаа цавуудаж наана. Дараа нь улаан өнгийн цаасаа жиг цавуудаж наана. Одоо харин шар өнгийн заасан дээр соёмбоо зурцгаая. Зурж бэлтгэсэн соёмбоо тойруулаад ажиллаарай. Хайжил бэлдсэн соёмбоо одоо наана. Хэсгийг улаан өнгөн дээр соёмбоо байрлуулж наагаарай. Ингээд бидний бэлтгэсэн төрийн далбаа бэлэн боллоо.